hissinde. You hissinde. Ka. Otsito you hissinde. You hissinde. You hissinde. You hissinde. Ta uchutur you hissinde. Ka. Otsito you hissinde. Би өчигдөр монгол хэл заасан. Та өчигдөр орос хэл явсан? Заасан уу? Заасан уу? Үгүй. Орос хэл заагаагүй. Монгол хэл заасан. Зүг явсан юм. Та өчигдөр юу хийсэн бэ? Би монгол хэл... Монгол хэл... Сурсан. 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 Би монгол хэл сурсан. Та өчигдөр хятад хэл сурсан уу? Үгүй. Би өчигдөр ятхаар хэл сурсаагүй. Сурагүй. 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 Окей. Монгол хэл? Монгол хэл? Сурсан. Монгол хэл сурсан. Тийм тийм. Сайн байна.